За юу айцхан бамбарнууд минь. Торон Final Destination 6 буюу эцсийн зогсоолоо олоод бэлтчихсэн шууд оруулмаар байсан ч яг одоогоор Монгол кино театруудаар гарч байгаа тул ёс зүгөө бодоод оруулахгүйгээр нэлээд удаан төвчж хүлээлээ. Харин одоо баарыг ихнээсээ кино театруудаас буугаад эхэлж байгаа тул юуг нь хүлээх үгээд үзэж амжаагүй бамбарнуудаа шууд л үзүүлэхээр боллоо шүү. Тиймээс мэдээж сапа дарчсан бамбарнууд нь лайка дараад Final Destination-ийнхаа дөнгөж саяхан гарсан хамгийн сүүлийн анги болох Bloodlines нэртэй кино руугаа орцгоё. Найрис нэртэй бүсгүйг найз залуу нүдийг нь боож байгаад нэгэн том гинтийн бэлэг барихаар очисон газар нь тухайн үедээ их хэл модонд ороод байсан асар өндөр Skyview нэртэй шинэхэн барилгад байрлах ресторанд хоол идэхээр болсон байдаг. Захиалга өгөхөд бааргал боломжгүй хамгал баячууд нь цугладаг тул манай Айрис өөрийн хувцсандаа санаа зовсон ч найз залуу нь зүгээр дээ чи минь яг л сая $1 шиг харагдаж байна хэмээн хэлснээр манай хоёр дотогш ордог. Дээш гарахад лифтэнд нэлээд олоолаа орох ба Айрис бүсгүйд нэг л эвгүй аюултай мэтэл санагдаж эхэлдэг. Нэг сахилгагүй хүүхэд ч манай хүнээр тоглож харагдана. Дээш гарan ресторанд орон найз залуу нар өврийн хаалгаар олж авсан захиалга хэлтэл ресторан хэдийнэ дүүрсэн байхан тэр. Мэдээж л өнөө баячууд нь очир дайран орсон байхан тэр. Манай хоёр ч жаахан бандсэж байснаа шууд л сэмэрхэн алхаад л орчихдог. Рестораны том цонхоор харахад яг л үүлэн дээр гарсан мэт харагдах ба Айрис бүсгүн дотор муухаран 0 руу явах үед гэрлийн болор авжурны нэгэн хэсэг унснаар шилэн шал цуурч эхэлнэ. Айрис бүсгүйч 0 руу ороход өнгөт арьстай дуучин бүсгүн хүү ээжигээ ажлаа дуусгахыг хүлээж байх ба нээж нь манай Айрис бүсгүйг харснаа жирэмсэн юм биш үү баяр хүргэе гэд их л найрсгаар хэлхэн тэр. Манай хоёр ч өнөө өндөр цамхгийнхаа хамгийн дээд давхарт буюу задгаа хэсэгт нь гарan нэгэн жирэмсэн гэдгээ хэлэх гээд нэг нь гэрлэг санал тавих гэж байхад гинтэл хүчтэй салхилж эхэлдэг. Айрис бүсгүйч гэрлэг саналыг нь зөвшөөрч мөн жирэмсэн гэдгээ хэлэн найз залуу нь хагартлаа баярлаж хажууд хүмүүс нь ч баяр үргэж эхэлдэг. Энэ үеэр өнөө сахилгагүй хүү нэгэн зоос шидснээр салхинд өнөө зоос нь агарж хоолороо орон нэгэн сэнсийг гацаачдаг. Манай хоёр ч бөөн баяр хөөр болон доошоо буухад хэмээн хичээл дээрээ зүуднээсээ цочин сэрж буй бүсгүй бол манай гол дүр болох Стефани. Манай Стефани энэхүү зүйлийг сүүлийн бараг 2 сар өдөр болгон зүүдэлж байгаа ба саяны харамсалтай үйл явдалд харагдсан Айрис бүсгүй нь манай Стефанигийн ээжийнх нь ээж буюу Имэн болж таардаг. Имэтэйгээ нэг ч удаа уулзаж үзээгүй атлаа залуугийнхэн тухай ийм зүйлс зүүдлээд болохгүй байсан тул дотор байрнаас хэд хоногор холдож гэртээ очин энэхүү зүүднийхээ учрыг олох оролдог. Гэртээ ирэхэд манай хүнээ аав нь тосож авах ба ааваасаа эмээгийнхаа тухай асуухад аав нь их л гайхаж харагддаг. Дүүн ч энэ үеэр гарч ирэн үеэлэндээ очлоо гэхэд манай Стефани хамт явахаар болдог. Замдаа дүүдээ би эмээгийн тухай зүүдлээд бүр унтаж чадахгүй байгаа хэмээн хэлэхэд дүү нээх тоодоггүй. Нээжийнхаа дүүгэнд буюу нагацаа Ховардсэндээ ирэхэд том болсон 3 хүүхэд нь бужигналдаж байх ба манай хүнийг их л халуун дотноор угтаж авдаг. Манай хүн ч шууд нагацхаасаа би эмээ буюу таны ээжийн тухай бас тэр Skyview нэртэй
цамхаг энтергээ зүүдлээд байна гэхэд бусд нь бүгд л тэр чин баараг л галзуурчсан хүн шүү дээ гэдэл их л яоцгүй хэлхэн тэр. Тэгснэ нагацх нь бүр цаашлан ярихдаа манай ээж аавыг өнгөрснөөс хойш 2 хүүхдээ буюу танаа ээжийг болон намайг гэрээс огт гаргадаггүй байсан. Ингэж зүхэж магадгүй, тэгж зүхэж магадгүй гэд бүр сургуульд ч явуулдаггүй байсан. Танаа ээж бүтээрийг том болон тус тустай амьдралтай болоход бидэнд лөө байнга цагтл бичиж тэр цагтлдаа хүүхдүүдийг минь ингэж зүхэх эрсдэлтэй, тэгж зүхэх эрсдэлтэй гэдэл дандаа мууг зөгөндөг ёстой галзуу аимшигтэй эмэгтэй байсан. Тэрнээс хол байгаараа хэмээн хэлээд л яваад өгдөг. Манай Стефани нагаз захынхаа эхнэрээс гуйсаар байгаад тэр явуулж байсан загтлуудаас нэгийг нь олон нээтэл яг л зүүдэндээ хараад байгаа өнөө өндөр цамхаг нь байсан тул дугтуун дээр байгаа хаягаар нь шууд лимэтэйгээ уулзахаар явдаг. Машина унан эмээгийнх руугаа явхад бүр уулын мухарт битүү хамгаалалт болсон их л эвгүй газар байх ба хонхыг нь дартал шууд л өдөөс нь тонил цаашаа гих ба би таны ач охин байна гэхэд наана утас түлхүүр зэрэг бүх аюултай зүйлсээ үлдээчгээд ороод ир гихэн тэр. Бараг л дайны үеийн бэхлэлчиг газраар явсаар байшинд нь ортол нэмэн буюу нөгөө зүүдэнд нь харагддаг айрис хурдан хаалгахаа битгий хөдөлгээд ёстой л нэг бүх зүйлсээс айдаг хаширсан хөгшин байхан тэр. Ногт илүү үйлдэл битгий хий хэмээн суулгаад ээжийг нь асуудал ээж нь хэдийнэ ааваас нь салаад явсан тухай хэдүүлээ олж мэднэ. Манай хүн ч өөрийг нь өвхөж байгаа тухай сүүлийн 2 сар зүүдэлж байгаа тухай хэлэхэд имэн наадах чинь зүгээр нэг зүүд бишээ. Олон жилийн өмнөх миний зөвнөл байсан юм хэмээн хэлдэг. Нүүл явдал хуучин цаг руу буцахад яг л өмнөх ангуучиг тэрхүү зөвнөлийг харсны дараа тэнд байсан бүх хүмүүст аюул ирж буй тухай сануулan хэлж хэсэг хүмүүсийг аварч чадсан ч яг л дүрмийн дагуу амьд үлдсэн хүмүүсийг нэг нэгээр нь өхөл авч явсан байдаг. Мэдээж энэ дотор манай Стефанигийн өвөөчмөн өртөн харамсалтайгаар өнгөрсөн байдаг. Сүүлийн бүтэн 20 жилд энэ байшингаас огт гаралгүй ганцаараа амьдрахтаа хийсэн бүх судалгаагаа ач охиндоо үзүүлтэл мэдээж л манай Стефани нэмээгээ бусад хүмүүсийн хэлдэг шиг галзуу хэмээн бодон явхаар гардаг. Нэмэн ч аргаа баран ядаж миний хийсэн энэ бүх судалгааг ав манай гэр бүлийнхнийг амьд байлгах бүх хэрэгтэй зүйлс энд байгаа хэмээн хэлэн тэгээд надад итгэхгүй байгаа бол үүнийг хар хэмээн хэлэн сүүлийн 20 жилд хамгийн анхны удаа байшингаас дөнгөж хөл тавин гарах үед Seeing is believing. Нөхөл араас нь дагаж мөшгөөд байсан тул хөөрхий эмгэн бүтэн 20 жил уулын мохорт ганцаархнаа амьдарсан байдаг. Манай Стефани ч үүнийг харсан тул эмээгийнхаа хэлсэн зүйлд одоо л нэг жоохон итгэж эхэлдэг. Эмээгийнх нь оршуулгын үеэр ааваас нь хэдийнэ салаад явсан ээж нь ирж харааддаг. Манай хүн ч ээждээ нэлээд дургуул юм шиг байгаа. Нагц захынд нь махшаарахад ээж ирвэл би очихгүй гэдэл яваад өгдөг. Гэртээ харин эмээгийнхаа өгсөн тэмдэглэлийг үзэж эхлэх үед өмнөх ангуудад гарсан өхлүүдийг бүгдийг нь зурж тэмдэглэсэн байхан тэр. Ерөнхийдөө бол өнгөрсөн бүх ангид болсон зүйлс энэ айрс гэх юм ээ. Тэр өдөр хэсэг хүмүүсийг аварснаар л эхэлсэн байдаг. Гинтэл цаана нэгэн зургийн жааз унан шил хагарах үед манай Стефани шилний хилтерхийг харан нөгөө хэдтэй сануулахаар шууд л нагц захынх руугаа хөдөлдөг. Нөгөө хэд нь ч энэ үеэр сая өнгөрсөн эмээгээ дурсан үг хэлэн махшаарах үйл ажиллагаа эхлэхэд I didn't. Are you a bug in there? There we go. Careful, Howard. Whoa! I'm making it out. Зясаарэ дундуур нь гяс ганцхан юм ярьчаа. Тоороо нь ерөөсөө элдв рекламентэр автгүйг та хэд мэдж байгаа шүү дээ, тий. Гэхдээ тоороо нь энэ удаа яг өөрийнхөө шинээр эхлэх гэж байгаа нэг зүйлийг гяс рекламжээ. Болно үстэй. Blackpink-ийн Lisa-гаас ихсүүлэл нөгөө хаммог томоодуудынх нь хаммог үнэтэй цүнхэн дээр энтер үүрээд байгаа нөгөө Cry Baby, Labubu энтер гэдэг хөөрхөн тоглоомод байгаа шүү дээ. Эднэр нь гадуур битүү хөлхөт нь байгаа ч гэсэн тоороо нь хайсаар агаад яг оргийг нь аюулгүй боломжийн үнээр захиалгаа хийцэн байгаа шүү. 3 төрлийн Labubu энтер ирсэн ч хэдийнэ пижигнээ дуусчихсан ба одоо хэдхэн Coca-Cola-тай Labubu болон энэ Labubu-гийн дараагийн тренд болох өнөө хөөрхөн Cry Baby болон Skull Panda нь бэлнэр ирсэн байгаа шүү. Шууд пэйж руугаа ороод чат бичээд байгаа газараа хургуулад аваарай. Яг тэгэхээр кинонда буцаад орцгоё.
Ингэснээр манай Стефани эмээгийнхаа хэлсэнд бүрч илүү итгэн эмээгийнх нь 2 хүүхэд болох нагц ах Ховардс болон өөрийн ээж Дарлины өөр хүүхдүүдийг задлан зурдаг. Ингэснээр манай Стефани бүх хүмүүсийг цуглуулan өөрийн олж мэдсэн зүйлээ танилцуулж эхэлдэг. Нүүнд нь эмээ болох Айрис нь үхэх ёстой байсан ч үхэлгүй 20 жил болсон ба дөнгөж сая өнгөрснөөр шууд том хүүгийнх нь гэрлүү үхэл хөдлөж дөнгөж сая нагц ах Ховардс нь өнгөрсөн. Мэдээж л эмээ тухайн үед өөрийн хувь тавилангийн дагуу өнгөрсөн бол 2 хүүхэд болох нагц ах Ховардс нь болон өөрийн ээж бүр цаашлан хүүхдүүд нь болох бид бүгд энэ хорвоодор байх ёсгүй байсан. Тиймээс үхэл дөнгөж сая нагц ах Ховардсыг авсан ба одоо хүүхдүүд рүү норно. Одоо хамгийн ихэнд үхэх хүн бол чи гэдэл нагц ахынхаа том хүү болох Швесчин гайд хэлдэг. Мэдээж л бусд нь огт итгэхгүй орхиод л явах ба энэ үед ээж нь л ганцаараа үлдээд яагаад ааваас нь салсан тухайга тайлбарлан хэлдэг. Нэмэн буюу ээжийнх нь ээж бөөн л үхэл ахцал яриад ийм ч аюул байна, тийм ч аюул байна гэд байсан тул ээж нь сүүлдээ үүнд итгэн хүүхдүүдэд аюулгүй байхын тулд үхлийг зогсоохоор өөрөө гэрээсээ яван машиндаа амьдарч эхэлсэн байдаг. Оройч болж өнгөрсөн нагц ахынх нь том хүү ажил дээр ганцаараа дөнгөж сая өнгөрсөн аавыгаа бодон эморон байж байхад Come on. Okay. Шөнө огт хариу бичээгүй тул манай Стефани сандран өнөө Швесчин гай руу явж байхад замд нь өнөөх нь амьд гараад ирдэг. Чи өөхөх аюултай байна шүү дээ. Жохон болгоомжтой байгаа ч гэдэл үглэн нөгөөх нь ч тоолгүй би өчигдөрхөн үхлээс мултарчихсан шүү дээ гэдэл явж байхад нагц ахынх нь дунд хүүхэд болох охин нь дасгал хийнгөөж байх ба Down the door! Makes you stronger. Stand up and kill you makes a fight. Julia got you. Don't worry, you're not that. Нийнхүү дахин гэр бүлийн хорол зарлахад нагц ахынх нь эхнэр эцэст нэг үнэнгээ хэлдэг. Энэ нь юу вэ гэвэл энэ Швесчин том хүн өөр хүний хүүхэд байсан байдаг. Тиймээс л энэ Швесчин гай нь Айрис эмээгийн цусан төрөл биш тул нөхөл Швесчин гаяыг алгасан шууд дунд охиныг нь авч чадсан байдаг. Үүнийг нь сонссон Швесчин гайч бөө уур болон ээж рүүгээ жаал ууралж байгаад л гараад явдаг. Одоо мэдээж нагц ахынх нь баг хүүгийнх нь үхэх ээлж ба бүгд л үүнд нь итгэж эхэлсэн тул манай Стефанигаас үүнийг зогсоож бидэнд туслаач гэдэл гуйж эхэлдэг. Манай Стефани эмээгийнхаа тэмдэглэл дотроос нэгэн JB гэх хүний нэрийг харснаа хэлэхэд ээж нь эмээгийнх нь өмнө нь ярьж байсан Hope River Hospital гэх эмнэлэгт ажилладаг JB нэртэй найз нь мөн байхаа гэснээр манай хэд тэр хүнийг олж уулзахаар явдаг. Өнөө Швесчин залууч би та нарын цусан төрөл биш болсон ч гэсэн дүүгээ хамгаална шүү гэдэл хамт явхаар болдог. Өнөө эмнэлэг дээр нэрэн JB гэх нэртэй хүнийг хайн очин уулзтал өмнөх ангууд дээр байнга л гарч ирээд хувь тавилан үхлийг хуурах тухай хамгийн гол гогцоог нь хэлээд байсан өнөө ах хүү байж таардаг. Энэ ах нь өөрөө 20 жилийн өмнөх Skyview цамхагт байсан өнөө дуучин өнгөт арьс бүсгүйн хүүн байсан ба манай хэдийн эмээ Айрис нь уг хүүг аварснаар амьд гарч чадсан байдаг. Мөн зөвнөлийн дагуу эмээ Айрисийнхэн дараа өөхөх байсан ба эмээ нөхөлгүй өдийг хүрсэн тул энэ ах хууч мөн 20 жилийн турш аюулгүй аж төрөн амьдарсаар ирсэн байдаг. Тиймээс л өмнөх ангийн үхлийг хуурсан хүмүүст үргэлжил үннийг хэлж аюулгүй байх тухай сануулсаар ирсэн байдаг. Манай хэд ч үүнийг тэгээд зохицуулах арга байхгүй юу гэхэд хоёрхан арга байгаа. Хин нэгнийг алснаар тухайн хүний амьдрах хугацааг өөртөө авна. Эсвэл үхээд буцаад амьдрах хэмээн хэлдэг. Энэ бүх зүйлсээс ганцхан амьд үлдэж чадсан хүн нь манай киноны 2 дугаар ангид гардаг Кимберли нэртэй бүсгүй. Усанд живж өхөн эмчнэр үхлээс эргэн авчирч чадсанаар энэхүү үхлийн гинжин хэлхэнээс амьд гарч чадсан тухай хэлдэг. Эцэст нь бид нар бүгд
үхэн. Амьдрал бол маш гайхамшигтай. Нэмээ чинь нүхчихсэн бол одоо би мөн та нар ч гэсэн бүгд удахгүй үхэн. Үлдсэн жаахан хугацаагаа жаргаж өнгөрүүлээрэ хэмээн хэлээд л яваад өгдөг. Нүунийг нь сонссон өнөө шивээс чинь залууч нэгэн тэнэг санаа сэтэн одоо үхэх ёстой дүүгээ дагуулад яваад өгдөг. Нэн дүүн самрын тосны маш хүн таршилтай тул албаар самрын тос хэрэглээд бараг үхэхийн алдад нь эмнэлэгт байгаа юм чинь түргэн тусламжийн үйлчлэгээ аваад буцаад амьдарснаар дүүгээ үхлээс хууран авч чадна хэмээн бодсон байдаг. Нийнхүү мань хоёр ч ажилдаа орж эхлэхэд Give me those. Oh, you gotta be kidding. I'm not giving up. Can you help? Oh my God! Get it out! Come on, sit down. Sit. What the hell? All right, eat up. Oh my God. Bobby, you're doing it. Hey! Hey! This is all part of the plan. Just calm down. Are you okay? Нийнхүү нагаж ахынх нь буюу эмээгийнх нь том хүүгийн цусан төрлийн бүх хүн өнгөрснөөр одоо манай хэдийн ээлж нь ирдэг. Мэдээж үүнд нь манай Стефани өөрөө тэгээд дүүн болон ээж нь багтана. Манай гурав өөрсдийгөө хамгаалахаар эмээгийнхаа бүтэн 20 жил аюулгүй байж чадсан нөгөө газар нь очихоор болдог. Өнөө газрынх нь үүдэнд ирэхэд бүхэл зүйлс аюултай харагдах тул шууд л үүдийг нь машинаараа мөргөөд л яваад орох ба. What? Don't wait for me. Just get inside. Go save your sister. Stay alive as long as You're okay. You brought me back. Нийнхүү манай Стефанийг дүүн үхлээс аварч нээж нь өнгөрч манай хоёр л амьд үлдэж чаддаг. Бүх зүйлс энгийн байдалтай шилжиж дүүгийнх нь хонхны баяр болоход аавынх нь нэгэн эмч найз ирэн манай хэдтэй уулзах ба манай Стефани өөрийгөө үхэж ирсэн тухай хэлтэл өнөө эмчин сонссноо хальт тухайн балартаад буцаад амьсгалж эхэлсэн ба зүрх чинь зогсоогүй бол яг ч үхсэн гэж тооцохгүй л дээ хэмээн хэлэхэд манай хоёр ч нэлээд сандран гайхан зогсох үед Can I have one cookie, please? Oh my God, that was close. You okay? Пүү, ёстой л хамаг юмны утга учир зангилаанд тайлагдаад л дууслаа да тий. За тэгээд энэ бүх 6 ангийн турш хамт байсан бүх бамбарнуудаа баярлаа. Одоо араас нь та нарын баараг огт үзэж байгаагүй гоё эртний солонгос аимшиг кинонууд ярих тул юу ихэ мэдж байгаа штэ тий. Сабаа дараа л сүсгэлээ байж байгаарай.